Улс төрийн намын тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэхийг улсын хурлаар хийлээ. За үндсэн хуулийн өөрчлөлт болон улсын хурлын сонгуулийн тухай хуультай уялдуулснаас гадна улс төрийн намыг хариуцлагажуулах заалтуудыг хуулийн төсөлд тосгосон юм а. Мөн намууд санхүүгийн тайлангаа ил тод тайлагнаж түүнд нь аудитын байгууллага тогтмол хугацаанд хяналт шалгалт хийдэг байх зэрэг зохицуулалтуудыг тодорхой зааж өгчээ. За улс төрийн намуудад төрөө зүгийг сангуучилтын хувь хэмжээг тодорхойлж өгсөн байна. Гэхдээ нийт сонгогчдын 1% дээш санал авсан намд төрөөс сангуучилт олгоно. Ингэхдээ нийт сонгогчдын хувь хэмжээ болон улсын хурлд авсан суудлын тоогоор гэсэн хоёр хэлбрээр олгох юм. Үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөөр 2024 оны сонгуулийн үр дүнд 126 гишүүнтэй парламент бүрдэнэ. Ингэснээр жилд дунджаар 7.8 тэрбум төгрөгийг намуудад харилцан адилгүй хуваан олгоно гэж мэдээллээ. За сонгогчдын санал бол 3850 төгрөг байгаа. Нэг сонгогч авсан санал 3850 төгрөгөөр бодож юу аавна? Сонгогчлт аавна. За хоёр дахь сонгогчлт нь их хурл суудлаар аавна. Тэр нь томьёогоор бодогдож байгаа. Сонгогчдын санал манал гэдэг нэлээ олон одоо юмнууд оруулсан томьёогоор бодож байгаа. Тэр нь нэг 10 сая гаруй төгрөг байгаа энэ нэг суудлалт. Нийт дүнгээр нь ярих юм бол одоо бол нэг 4.9 орчим тэрбум төгрөг жилд улсын сүтгэв тавьж байгаа. Намуудын санхүүжилтэнд одоо энэ хууль батлагдсан дараа нэг гишүүдийн тоо дээр нэмэгдсэнтэй холбоотойгоор 7.8 орчим тэрэм төгрөг болж байгаа. За Монголд үйл ажиллагаа явуулж байгаа намуудын дийлэнх нь төлөвшөөгүй ил тод бус байнгын үйл ажиллагаа явуулдаггүй. Эдгээр хүчин зүйлс нь халаасны намууд гих тодтол бий болоход хүргэсэн. Тиймээс намуудыг хариуцлагажуулахын тулд хэд хэдэн шаардлагуудыг хуулийн төсөлд заасан. Хоёр сонгуул дараалал оролцоогүй бол мөн тайлангаа гаргаагүй болон төлөөллийн төв байгууллага хугацаанд нь хуралдуулаагүй бол статусыг нь итгэхгүй болгоно. Авилга, албан тушаал энэ бүх юм дээр бол одоо хамгийн болохгүй газар бол намыг гэж ярьж шээ. Тий. За тэгээ энэ утгаараа тэгээ нэг тамга өөртлөөл тэгээл зөнгөлчэйл ингээ яваад байдаг болсон учраас би за энэ бүх юмнуудыг жоохон цэгцлэх болов уу гэсэн юм харж байгаа. А тэгээд баахан болсон болоогүй олон намтай юм шиг хүртлөө тий. А яг одоо тэгээд олон төмний санал бодлыг илэрхийлж бас одоо энэ улс орныг аваа явчих. Тийм одоо сонголттой 2-3 нам. Тийм 3 дахь улс төрийн гишүүн хүчин бий болох энэ бүх юмнуудыг бас нэг хааж байгаа юм шиг цаагуураа тий. Нэг иймэрхүү юм бас байна л гэж харж байна. За хоёр сонгуул дараалал оролцоогүй гэдэг нь хариуцлагын тогтолцоог бүрдүүлж чадахгүй гэж шүүмжилж байна. Дор хаяж нэг хүн нэр дэвшүүлнэ гэдэг тайлбартай. Гэхдээ тийм биш. Улсын хурлын сонгуулийн хуулийг батлахтай альва нам тойрогт хамгийн багадаа 50% нь нэр дэвшүүлэхээр тусгасан юм аа. Хоёр удаа нэг хүн дэвшүүлчихэл болчих юм биш үү да. Эсвэл аль нэгэнд нь гэсэн байдлаар яаж байх шиг байна. Гэтэл сонгуулийн тухайн хуулийн дээр тийм боломж бол байхгүй яа гэхлээр дор хаяж та 50% нь тойргийн 50% нь тухайн улс төрийн нам юм бол институцийн хувьд одоо нэр дэвшүүлэх ёстой гэж. Тэгэхээр чинь 78 тойрог байгаа шүү дээ тийм ээ. 78 тойрог гэдэг чинь 39 болон түүнээс дээш нь нэр дэвшүүлнэ л гэсэн үг. Жишээ нь. Тэгэхээр харагдах байдлаараа улс төрийн намын тухайн хуулийн дээр хариуцлага нь бага юм шиг боловч уялдаатайгаар сонгуулийн хуулинд бас зохицуулт нь байна. За үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөөр 48 гишүү намын жагсаалтаас сонгогдохоор болсон. Харин ямар хүмүүсийг нэр дэвшүүлэх вэ гэдэг асуудал тодорхой бус хэвээр байна. Сонгуулийн тухай хуулийг хилцэж байхад нийгмийн бүлгүүдийн төлөөллийг нэр дэвшүүлнэ гэдгээ намууд илэрхийлж байсан. Гэвч улс төрийн намын тухай хуулийн төсөлд нэр дэвшигчдийг сонгон шалгуулах тусдаа хороо байгуулахаар тусгасан байсан. За энэ заалтаар тухайн намын төв байгууллагаас байгуулсан хороон захиалгаар эсвэл тушаалаар нэр дэвшигчдийг сонгох эрсдэлтэй гэж зарим гишүүд шүүмжилсэн. Улмаар дахин авч үзэж сонгон шалгуулах хороо гэснийг зохион байгуулах хороо болгон өөрчилжээ.